Тэгээд асуудлууд ярьдаг. Мэдээж тэтгэврийн тогтолцоонд бол бид нарт бол асуудлууд байгаа. Ялангуяа баг тэтгэвэр авж байгаа хүмүүс бол бас сайн нэг гомдол саналтай бас үлдсэн ингээ байдаг. Тэгэхээр асуудал ингээ шийдэгэл явдаг бид нар. Тэр гомдол саналтай хүний тоо ямар нэг хэмжээгээр багасгүй ш заримдаа ингээ нэмэгдчихэд байгаа. Тэгээд би юу хэлэх гээд байгаа гэхээр зүгээр цэргийн албагчийн баг тэтгэвэр авдаг одоо хүмүүсийн тоо багцаал бол хэд орчин байдаг бол сүүлийн үеийн одоо бидний энэ иргэдийн нэг яриад байгаа баг тэтгэвэр дээр өлегтөө нэмэгдсэнгүй гэдэг энэ гол санал танаа хүрээнд одоо ямар байж гин. Өнөөдөр ингээл их хурлаар одоо ингээл цэргийн албагчийн тэтгэвэр тэтгэмжүүд нэмэлт өөрчлөлт орох гэж ингээл ярингууд нөгөө яа маа одоо энэ бидний геймийг мэдж гин үгүй гэл ингээд яг одоо өрөө хөт ингээл зургтаар хараад суух байхгүй. За нөгөө гишүүн маань эдтэрд энийгээ ярьж гин үгүй үг нь хэлээрсэн та гэл. Тэгэхээр ингээд хууль дэгд ингээд асуудал орж байгаа учраас ингээд нөгөө бидний салбар төр тулгандаа асуудлууд яг шийдэгдэх талаасаа явж гин үгүй үүдэг асуудал төр хүмүүс ингээд хүлээж байгаа. Тэгэхээр энд сууж байгаа улсууд бас хэлэх хэрэгтэй шүү дээ. Энэ удаагийнх нь ийм байгаа. А тэгээ энэ удаагийнхаар ер нь бүх тулгамчаад байгаа асуудлаа шийдэх гээгүй. Дараа нь одоо хөдөлмөрийн амгалын амтайгаа ярьж байгаа гэдэг юм бусад асуудлын хүрээнд юм шийдэх юм байна ч гэдэг юм уу. Ингиж авч үзэж байгаа юм юу байна гэдэг ийм асуудал байж байгаа. За тэгээд нөгөөх асуудал бол ер нь бол яг хоо цэргийн албаны хувьд бол мэдээж хэрэг онцгой хүнд нөхцөл тодорхой одоо үүрэг даалгавар гүйцэтгэдэг. Тэгээ эрт одоо бас тэтгэвэр тогтоолгоо явуулдаг. Дараагийн ажил эрхлэлтийн асуудлууд гээд заримд нь бол гарч ирдэг. Тэр манай энэ төрийн бодлогын хувьд бол энэ тэтгэвэр тэтгэмжийн бодлого дээр одоо таад би төрөний асуултуудаа ургуулад хэлэхэд ер нь одоо ойрын одоо үед гэдэг юм уу та 24 онд гэхэд одоо энэ бодлого дээр таад өөрсдөө одоо тусгайлсан одоо ямар нэг нэмэлт арга хэмжээ авахар бодож байгаа юм байгаа юу? Эсвэл хөдөлмөр нийгмийн хамгааллын яамны одоо тэтгэвэр хэмжээг нэмэх хүрээнд бодож байгаа юм байна уу гэдэг бодлогын нэг юм асуулт байна. Одоо ингээ харахад яг өнөөдрийн боломж бол тэтгэвэр төгтөх гарсан улсууд байж байгаа байхгүй. Өнөөдөр яг цэргийн албагчийн тэтгэврээ одоо тогтоолгоц яг хэдэн мянган хүн байж байна. Тэгэ жилд хэдэн хүн гарч байна. За энийг ингээ бас одоо манай би бас цөөнгөө одоо улсуудаа цэргийн албагч цэргийн албанд ажиллаж офицер ахлагч нартай таарчсан учраас энийг нь бас ингээ тодруулж хэлээ. Таид маань одоо энд хэр санаа тавьж байгаа юм? Юу бодож байгаа юм? Энийг нь бас хургуулъя гэж үднээс асуулт асууж байгаа. Баярлалаа. За, Гүрстэн сайхан баяр батлан хамгаалалтын сайд ажиллагчиг нараар хариулна. За, баярлалаа. Сүхбаатар гишүүний асуултанд хариулъя. За, тэгэхээр энэ хувь тэнцвүүлсэн тэтгэвэртэй холбоотой асуудал бас асууж. Тэгэхээр зэрэг хувь тэнцвүүлсэн тэтгэвэр гэдэг бол 10 жил түүнээс дээшээс жил аль пасмор. Тэгээд одоо цэргийн албаах насны хязгаарт хүрсэн офицер ахлах цэргийн албаагч хувь тэнцвүүлсэн тэтгэвэр тогтоолгож байгаа. Хувь тэнцвүүлсэн тэтгэврийн хэмжээ бол бас л одоо ажилласан жил цалингийн төвшнгээс шалтгаалаад харилцан адилгүй тогтоогдж байгаа. Хамгийн доод жишг нь бол 500 мянга түүнээс дээш тогтоогдж байгаа. За ер нь бол жилдээ нэг хувь тэнцвүүлсэн тэтгэвэр гэдэг бол одоо эрүүл мэндээр оронтой бүтэц зохион байгуулалтын өөрчлөлтөөр өөрөө шалтгаалханаар одоо хувь тэнцвүүлсэн тэтгэвэр тогтоох эрх үүсдэг учраас энэ бол бас харьцангуй цөөн. Дунджаар нэг 40-50 орчим одоо цэргийн албаагч жилдээ хувь тэнцвүүлсэн тэтгэвэр тогтоолгодог юм байгаа. За ер нь бүрэн тэтгэвэр тогтоолгодог хэмжээ бол өмнөөсөө бол нэг 4-5 дахин илүү байдаг жилийн. За тэгэхээр энэ тэтгэврийн хэмжээтэй холбоотой асуудал байгаа. За ер нь бол сүүлийн жилүүдэд цэргийн албаагаад бүрэн тэтгэвэр тогтоолгосон албаагчдын тэтгэврийн хэмжээ бол харьцангуй одоо өсөлттэй яваа. Ялангуяа сүүлийн энэ жил одоо төрийн албаагчдын цалингийн шинжилэл төрийн албаны шинжилэл ялангуяа цалингийн шинжилэлтэй холбоотой энэ жил тэтгэврт гарсан хүмүүсийн тэтгэвэр бол харьцангуй өсөж сайжирсан үзүүлэлтэй гарч ирж байгаа. За одоо бид бол тэтгэврт гарж байгаа офицер ахлагч нарынхаа нийгмийн хамгаалал гэдэг юм уу оргийн төвшөнтэй холбоотой асуудлаар яг энэ хуулийнхаа хүрээнд л цэргийн албаагчийн эрх зүйн байдлын тухай хуулийнхаа хүрээнд зэрч төчнийхээ болон батлан хамгаалах багц хуулийнхаа хүрээнд л одоо орлого за энэ асуудлуудыг шийдвэрлээд явж байгаа. За ер нь бол манай энэ эрх зүйн байдлын тухай хууль бол дэлхийн жишгт хөрсөн хууль байгаа. Энэ нэмэгдлүүд, тэтгэмжүүд, тэтгэврүүд энэ бүх асуудлууд ялангуяа одоо тэтгэвэр тэтгэмжийн төрлүүд бол нэлээд олон.
нэгэн олон санкцуудтай бас олон нөхцөл байдлуудыг нь харж тогтоосон нэгэн одоо сайн хууль байдаг. Тийм учраас энэ одоо тэтгэврт гарах цэргийн албан хаагчтай холбоотой иргэцүүн байдлын хувьд бол одоо нэгэн одоо боломжийн одоо хууль ингэж мөрдөгдөж явж байгаа. Тэр тусмаа одоо энэ шинэ жилүүдэд төрийн цэргийн байгууллагуудын иргэцүүн шинжил хийгдсэнтэй холбогдуулаад хамгийн олон удаа хөндөгдсөн нэмэлт өөрчлөлт оруулсан хууль бол цэргийн албан хаагчийн иргэцүүн байдлын тухай хууль байгаа. За, за байла. За хуулийг бол үндсэндээ хэлж байгаа. За бид нараас